Нэр бүхий их хурлын гишүүд өөрсдийн бүрийн эрхийн хүрээнд санаачлан боловсруулсан нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өнөөдөр улс их хурлын даргад өргөн мэдүүллээ. Энэ нь нийгмийн даатгалын шимтгэлийг 2 хувиар бууруулах тухай хуулийн төсөл юм а. Манай улс 2017 онд олон улсын валютын сангийн өргөн төгсөн хөтөлбөрт орохдоо хэд хэдэн үүрэг хүлээсний нэг нь нийгмийн даатгалын шимтгэлийн алдагдлыг бууруулж хувь хэмжээг өс шаттагаар 5% хүртэл нэмэгдүүлэх байсан. Энэ дагуу 2017 онд баталсан нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиар ажил олгогч ажилтан хөдөлмөрийн хөлс түүнтэй адилдах орлогоос төлөх тэтгэврийн даатгалын шимтгэлийн өв хэмжээг 14% байсныг 19% хүргэн баталсан. За энэ өөрчлөлтийг ажил олгогч болон ажилтанд дарамт үүсгэхгүй үднээс холбогдох хуулиар тэтгэврийн даатгалын шимтгэлийн хэмжээг ажил олгогч болон ажилтан тус бүр 2018 онд 1%, 2019 онд 1.5%, 2020 онд 1% үе шаттай нэмэгдүүлэхээр зогсоолж 2021 оны 7 сарын 1-ний өдрөөс ажил олгогч ажилтан бүр 9.5% төлөхөөр батлсан байдаг. Дэлхийн нийтээр COVID-19 сар тахал дэгдэн эдийн засаг хөмигдөж иргэдийн орлого буурч байгаа энэ цаг үед ажлын байрыг тогтвортой хадгалах зорилгоор гишүүд нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулж засгийн газраас санал авсан байна. Хуулийн төсөл санаачлагчид улс их хурлаар нэн яаралтай гормор хилцүүлэх саналаа улс их хурлын даргад уламжлалаа. Уг хуулийн төсөлд нийгмийн даатгалын шимтгэлийг 2 хувиар бууруулахар тусгсан байна. За энэ одоо хуулийн төсөл батлагдсанаар бол нийгмийн даатгалын шимтгэлээс одоо тэтгэврийн даатгалын шимтгэлээс ажил олгогч 1%, за албан журмын болон одоо сайн дурын одоо даатгал төлөгч маань 1% гээд нийтдээ 2%. За хэдийгээр одоо 2% гэдэг нь бол баг хэмжээ боловч одоо нийлбэр дүнгээрээ бол бас одоо томоохон хэмжээний эдийн засагт ажил олгогчдод иргэдийн одоо хувьд бол томоохон дэмжлэг болно гэж ингэж үзэж хуулийн төслийг өргөн барьсан. Хуулийн төсөл батлагдсанаар жил тутам ажил олгогч болон ажилтны төлдөг шимтгэлийн ачаалал 102 гаруй тэрбум төгрөгөөр буурах боломжтой болох юм. Хуулийн төслийг 2021 оны 7 сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхлэхээр төсөл тусгчээ. За нийгмийн даатгалын шимтгэлийг бууруулснаар нийгмийн даатгалын санд төсөөс үзүүлэх дэмжлэг нь 2021 онд 94.5 тэрбум, 2022 онд 198.9 тэрбум төгрөгөөс нэмэгдэх бөгөөд үүнийг засгийн газар төсөв тодтолгийг бусад сангийн чөлөөт үлдэгдлээс нөхөх замаар зөрүүг нийгмийн даатгалын санд төлрүүлэх боломжтой юм байна. COVID-19 сар тахлын улмаас ажил олгогч ажилтны хувьд ачаалал ихсэн тул засгийн газраас 2020 оны 4 сарын 1-ний өдрөөс 2021 оны 7 сарын 1-ний өдрө хүртэл COVID-19 сар тахалтай холбогдуулаад нийгмийн даатгалын шимтгэлийг хөнгөлөх арга хэмжээ авсан. Үүний үр дүнд 960 орчим тэрбум төгрөгийг хөнгөлжээ. Сүүлийн 24 цагийн хугацаанд улсын хэмжээнд